Та бүхэн амар гэрээ. Өчүү хүмүүний би Данзан гэр авжаагаан цагийн жамыг тодруулагч цаасан шүү хэмэх гэсэн сургаалтай танилцаад сууж байна. Урд өмнө энэ сургаалтай танилцаж байсангүй. Харамсалтай нь энэ сургаал надын одоо чинь үтгийн сэтгэл санаанд нийцсэнгүй. Миний хувьд одоо бодол санааны зөрчилдөөн үүсж байна. Тэгээд энэхүү бичлэгийг явуулж одоо өөрийн бодол санаагаа та бүхэнтэй хуваалцахаар шийдлээ. Энэхүү бичлэгний чанар жоох муу хөдөлгөöntэй тийм ийм байж магадгүй. Гэхдээ та бүхэн одоо иймэрхүү сэдвүүд сонирхдаг хүмүүс байгаад энэ хорвогийн өнг мөнгө хамаагүй гэж үздэг бол видеоны чанарч бас хинт хамаатай юм би гэсэн бодолтой байж болох юм. Тийм учраас сайн ярилццгаая. Сагийн жамыг тодруулагч цаасан шуу химээх сургаал. 3 эрдэнэ дитгэн хязгаар газрын нэгэн хүн Төр гэрэлтийн 5 дугаар оны Барс сарын 18-ний шөнө зүүдэлсэн нэгэн хүн цаасан шуу нисгэж байна. Тэр цагт нэгэн хүн ирээд нисгэгч хүнээс ийм асуулаа. Энэ шүү хийхэд хямд буюу химээвэл хямдаа гэлээ. За 3 эрдэнэ мөргмөө гэж янь л да. Бурхан буддаа. Бурхан буддагийн сургаал тэгээд бурханы олон шавнер гэж тэр гуравт мөргмөө гэж. Зах хязгаар нутгийн хүн Манж Чингүрний зах хязгаар нутаг Монгол ч юм уу төвд ч юм уу тэр газрын хүн зөөдөлж байна гэж. Хятад хүн зөөдөлж байна л да. Хятад хүн цаасан шуу нисгэж байгааг зөөдөлж байна. Их сонил юм бодож зөөдөлдөг хүн болол те. Тэгээд тэр хятад хүнээсээ асууж явах шиг байна. Эн цаасан шуу хийгээд хямдуу гэж хямдаа гэж амар гэсэн үг л дээ хямд гэж. За цааш үзье. Бас өөр хийхэд хямд юу вэ хэмээвэл муу үйл хямд гэлээ. За хятад хүний амнаас ямар одоо амны бэлгтэй юм гар гэж дээ муу мухаг л ярьж шүү дээ. Муу үйл хийгээд л одоо тэнд нь л хямд амар байдгийн юм байх л та. Муу үйл хийж одоо Монгол хүн мэдэн шүү дээ. Дайнд ажинд явах хүн алах, хүрээ талах, хулгай зилгээ хийх, бусдыг одоо жишээ нь гүтгэх, худлууг хийх гэсэн үг шүү дээ. Тэгээс одоо эцэгхийн ачийг үл хайрах одоо жишээ нь бурхан шашныг үл хөндлөгч гэдэг юм. Тиймэрхүү зүйлийг одоо жишээ нь хамгийн муу үйл гэж ерөнхийдөө үздэг байгаа. Тэгэхээр эдгэр зүйлийг хийхэд нилээд амархан гэхэд хэцүү юм аа. Танд явах амархан юм хэцүү шүү дээ. Хүн алах амархан юм хэцүү. Хүн алахыг үл жоохон бодох хэрэгтэй. Худлаа хийх үл бас л бодох хэрэгтэй. Хинэгэнд худлаа хийж дараа нь царайг нь яаж харах вэ гэсэн асуудал гардаг. Тэгэхээр одоо худлаа хийх сэтгэлд хүнд байдаг. Тийм ч учраас одоо хүний биед байгаа тэр одоо худлаа хийх үед гардаг өөрчлөлтүүдийг одоо жишээ мэдэрдэг худлаа хэлгчийг тодруулгч юу нэг тийм төхөөрөмж зохиосон байдаг шүү дээ. Тэгэхээр худлаа хэлэх бас хэцүү байдаг. Ер нь муу үйл бол ер нь хийгээд хэцүү дээ. Би одоо жишээ нь ажил хийдэг тийм үү. Тэгэл чинь би шууд гараал карманы хулгай хийгээд явах надад амар гэж бодож гэнэ үү? Үгүй ээ. Тэр хэцүү. Амьдрал хэцүү. Үйд одоо хулгай зилгээ муу үйл хийх хэсүүр аргагүй байдаг. Тэгэхээр аргагүйтэй хүн юу заримдаа муу үйл хийдэг. Би одоо энэ интернетэд янз бүрийн худлаа үний юм яриад тий? Одоо буруу юм ярьсан бол одоо жишээ нь худлаа юм ярьсан бол хүмүүс янз бүрээр хилэн шүү дээ. Тэгэхээр одоо худлаа юм хэлсэн бол би тэр худлаа хэлсэн бичлэгээ одоо жишээ нь устгадаг ч юм уу нэр төрөө бодно шүү дээ. Нэг тиймэрхүү юм. Тэгэхээр муу үйл одоо амар гэж хэлнэг бол амны билэггүй юм аа. Муу үйл юу нь бас л хийхэд хэцүү шүү дээ. А юу амар юм бэ гэж. Зүгээр хүний өгсөн үнгүй юм авах амар тийм үү? Эцэг эхийнхэн одоо чинь юу гэдэг юм өв хөрөнгийг үрэх амар. А ер нь мөнгө үрэх амархан шүү дээ. Тэ мөнгө олох хэцүү харин мөнгө үрэх амархан. За тийм. Тэгэхээр одоо муу үйл амар гэж одоо хэлж болохгүй. Нэг л толгой эргүүлсэн. Тэнийг ярь.
Ямар юм цөөн бэ? Хэмээв лээ. Өөрийн биеийг үл өмөрөгч хүн цөөн гэлээ. За тий, өөрийн биеийг үл өмөрөгч хүн цөөн гэж. А энэ үнний хувьтай би одоо жишээ нь үгдгийг ийм тийм бичлэг хийж гин гэхэд тэгээ дараа нь одоо хүмүүс янз бүрээр одоо чинь коммент бичээл чи тэнэг мангар эргүү мал хэ хэ ха ха гэж гэм тэгээ тэр болгон дээр нь л одоо жишээ нь үгдгийг өөрийгөө өмөрсөн айстай юм хилээд ийж болохгүй. Тэгэхээр өөрийгөө доош нь хийсэн болдог. Тэгэхээр ер нь сул дорой ирэх хүн л өөрийгөө өмөрдөг. Тийм үү? Тэгэхээр ихэнх хүн одоо чинь тэр сул дорой байна, өөрийгөө өмгөөлж хамгаалсан хүмүүс их байна гэж одоо хэлэх нь ямар одоо чинь сургаалтай юм бэ гэж. Би энд одоо чинь сургаалтай юм одоо олж харахгүй байна. Хүн өөрийгөө өмгөөлдөг одоо чинь хамгаалдаг шалтгаан бий. Тэр нь болохоор хүнд одоо 9 хүсэл гэж байдаг. 9 хүслийнх нь нэг нь амьдрах хүсэл байдаг. Ямар нэгэн аргаар л амьдрах гэсэн хүсэл байдаг. Бусдын боол явсан ч гэсэн тий хоолны шавх руу идчихсэн ч гэсэн тэр хүн одоо шинэ амьдрах хүсэлтэй байдаг. Тэр амьдрах хүсэл нь одоо жишээ нь юу гэдэг юм үхэн мөхтөл нь л одоо жишээ нь асч байдаг. За цаашлаа. Ямар юм олон бэ? За ямар юм? Сэрэмжгүй муу заяатан олон гэлээ. За та бүхэн зүүн бэлгийн тулаан гэдэг нэг юм үздэг тийм үү? Одоо Монгол тэгээд одоо шинэ айхтар хилээд өгчдөг тий ирээдүй хоочиг ингээд хилээд өгчдөг одоо тийм хүмүүс одоо шинэ хайрцан го цөөхөн байх шиг байгаа юм. Тэгээд одоо шинэ муу цаг ирэх гэж байгааг одоо урдчлаад мэдээд авчдаг, мөнгө төгрөний хаан шунах гэж байгааг мэдж байдаг тийм сэрэмжтэй, самбатай тийм хүн одоо шинэ нийгэмд одоо цөөн байдг нь одоо юу гэх юм те ойлгомжтой хэрэг. Тэгтээ одоо жишээ нь хүн одоо заяа муутай хүн олон байна. Гэр хороолт одоо ядуу хүн олон байна. Одоо нийгмийн ихэнх нь ядуу байна мэн гэж одоо тэгж хэлнэ гэдэг бол одоо нэг сургаалтай үг л авал биш. Тий. Байдгал үзэгдэл. Харамсалтай одоо юм тий амьдралын бодит үнэн. Тий. Олон хүний хувь заяа одоо жишээ нь муу байдаг. Тэгээ би одоо шин тийм хувь зээ муу хувь зээ баймэргүй байна. Би одоо хиймэртэй байх юмсан. Би хиймэрээ зэргээх юмсан гэж үстдэг шүү дээ хүмүүс. Ямар юм муухай вэ? Яа муухай? Ихэд. Үл мэдэгч муухай. За их мэдэгч үл мэдэгч гэж байдаг. Одоо гадаадад юу болж байгааг мэдэх ямар хэрэг байна вэ гэж. Тэр Европт одоо болоод байгаа одоо нийгмийн асуудал ч гэдэг юм уу гадаадд болсон газар хөдлөлтөөс одоо мянган мянган хүн үхлээ. Тэнд л одоо террорист халддаг боллоо. Энэ төр гэснийг одоо жишээ нь мэдих тийм эсвэл одоо жишээ нь бид нэр энэ хаашаа жовж болохгүй энэ гариг дээр одоо жишээ нь шоронд байгаа юм шиг л одоо энэ чулуун дээр амьдарцгаагаа жагаа мэдих тий. Энэ болгоныг одоо жишээ нь мэдих гэсэн бас нөгөө 9 хүслийн нэг байна шүү дээ. Одоо авах хүсэл гэдэг авах хүслийн нэг хэсэг тийм үү юмыг мэдэх гэсэн хүсэл юмыг сурах гэсэн хүсэл хүн болгонд байдаг. Тэгээд мэдсэн боловч одоо юу одоо шиг юм муу юмыг зогсоогоогүй ч гэдэг юм уу тэр зовлон шаналл байна гэж мэдсэн боловч юу ч хийгээгүй хүн бол юм мэдхгүй яваа хүнээс илүү муухай гэж би хувьдаа бодож байна. Юм мэдхгүй өнгөрнө гэдэг бол бас сайхан сэтгэлд дарамтгүй байдаг, стрессгүй байдаг. Би мдэггүй юм чинь оо яах юм бэ те. Харин мэдсэн мөртлөө одоо дуугүй өнгөрсөн, дуугүй хоцорсон хүн ер нь илүү муухай л да. Юу сайхан бэ? Гэвэл саруул ухаан сайхан. Саруул ухаан сайхан гэж хэлж болно л доо. Гэхдээ байгаль их сайхан. Гоо үзэсгэлэн сайхан, эмгтэй хүн сайхан, амьдрал өөрөө сайхан гэж хэлж болно. Харин саруул ухаан одоо сайн гэж хэлж болно тий. Энэ зүгээр яг одоо нэг үгний өөч гэдэг юм уу, утгын авцалдааг үвэн гэсэн маягаар одоо ингэж ярьж болно тий. Саруул ухаан сайн шүү дээ тий. Юу хортой? Юу хортой?
өөстө сэтгэл хортой. Өөст сэтгэл хортой. Энэ одоо буддын сургаал баймаар юм. Буддын сургаалд бодоход хамгийн хортой зүйл болохоор шунал тачаал гэж ярьдаг. Хүмүүс шунал тачаалд автаад хизээ зогсохоо мэддэггүй гэдэг юм уу? Одоо хитрхийн шунал тачаалд автсан учраас байгаль орчны хүртэл устгаж байна. Одоо өөртөө ирээдүгүй болгож байна. Тэр одоо Монголд одоо юу гэх юм Япончууд тэр нөгөө цөмийн хаягдлаа хайна гэдэг байгаа шүү дээ, тий. Тэр чинь одоо жишээ нь хитгэн одоо юу гэх юм мөнгө төгрөгнөөс болоод одоо шинэ юу гэх юм ирээдүгээр дэнчин тавьж байгаа асуудалтай адилхан. Тэгэхээр хүн нэг юм ялахгүй шунал тачаалаас болж ихийг алддаг. Тэгэхээр шунал тачаал бол ихэд хортой юм а гэж. А харин өс сэтгэл гэдэг бол одоо жишээ нь ян зүр вэж болно. Өрсөлдөөнийг одоо жишээ нь төрүүлдэг. Би хин нэгэнтээ одоо өсттэй тийм үү. Хин нэгэнтээ өрсөлддөг. Би тэр амтнаас одоо тэр хүнээс илүү гарах юмс. Тэгээ би илүү лагийн бүтээх юмс гэдэг. Тиймэрхүү одоо жишээ нь өс сэтгэл бол сайн байж болох юм. Өрсөлдөөнийг үүсгэж болно. А мэдээж хин нэгнийг одоо жишээ нь алчих гэдэг бол одоо жишээ нь юу хинтэй нөх одоо жишээ нь үс сэтгэл гэж хэлэхэд юу юм бэ те? А үс сэтгэл гэдэг бол одоо жишээ нь ер нь л нэг өрсөлдөөнтэй л да хин нэгний дээр гарахсан та би тэрнээс илүү давууч гэдэг юм. Тиймэрхүү юмыг би хувьда өс сэтгэл гэж үздэг юм. Энд бол энэ хортой ч хортой гэхдээ шунал тачаал шиг тийм хортой биш байх гэж би бодож байна. Тэгээд мэдээж бурхан боддоо хилдэг шүү дээ, тийм. Шунал тачаал хамгийн хортой гэж. Юу тустай вэ? Аюу тустай. Сайхан сэтгэлээ тустай. За, сайхан сэтгэл тустай гэж ярьж байна л да. Гэтэл чинь одоо энэ жишээ аваад үзээл Европынхан одоо чинь нэхэл сайхан сэтгэл гаргаад тэр лалын шашинтай хүмүүсийг өөрийнхөө одоо чинь нутаг дэвсгэр дээр хүлээж аваал. Гэтэл нөгөөдөл нь одоо үүмэн самуун дэгдээгээл охид хүүхдүүдийн бол хүчрхийлэл тий. Тэгэл аахгүй. Энэ нь болохоор эртнээсээ байсан үзэгдэл хүн нийгэмд байдаг. Монголчууд хэлдэг шүү дээ. Өөх өгсөн хүнтэйг өглөө босоод заргалдах гэж. Тэгэхээр нэг сайхан сэтгэл гаргаад хүн болгон туслаад ээж бас болохгүй. А юу хамгийн тустай байдığım ихэр хүн таних явдал тустай байдаг. Би хүн танихтаа юу нэ муу. А энэ сайн хүн байна, энэ одоо үнэнч хүн байна, энэ муу хүн байна, энэ миний араар одоо жишээ нь хорлох хүн байна. Энэ төр гэсэн одоо жишээ нь үгдгийн хүн таних чадвар бол хамгийн тустай байдаг. Энд а хүнд тустай байна гэдэг бол зүгээр буянтай юм гэж хэлж болно. Одоо хүнд туслах сайхан сэтгэл бол буянтай юм а гэж хэлж болно. Харин тустай зүйл гэж хэлэхэд хэцүү. Амьдралд одоо бүхэнтэй сайхан сэтгэл гаргалаа гэдэг юм ер нь тустай сайн юм гэв бас заримдаа бас хэцүү шүү дээ, тийм. Юу худал вэ? Юу худал юм? Энэ нас худлаа. Энэ нас худлаа. За энэ бурхан буддистуудын одоо хэлдэг энэ нас худлаа гэсэн тийм маш худлаа сургаал байдаг. Өвөө эмээнэрийн чинь одоо нас худлаа байгаагүй. Ээж аавын чинь нас худлаа байгаагүй. Чи үр хүүхдээ бол чиний энэ амьдарч байгаа одоо нас чинь худлаа биш юм аа. Чи одоо үр хүүхдийнхээ төлөө хичээх хэрэгтэй. Энэ насандаа одоо чинь сайн сайхан амьдрах хэрэгтэй. Хэрвээ муу амьдардаг бол дараа үйд те одоо үр хүүхэд чинь сайн